Нийслэлийн засаг даргаын хүний хөгжил, нийгмийн бодлогын асуудал хариуцсан орлогч анхмаа нийслэлийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга мандуулнаар өнөөдөр инэрл хүүхэд хөгжлийн төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Тус төв улсаас хувьсах зардал авдаггүй ямар нэгэн албан ёсны одоо статусдгүй байгааг шийдвэрлэх хүсэлтийг тавьсан байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асранга гэртээ чихмэл тоглоом хийдэг байсан туяа жаргал өртөгөө айлхын эцэг эхчүүдтэй хамтран инрэл хүүхэд хөгжлийн төвийг үүсгэн байгуулсан. Энэхүү төв Viva City хороолд байрладаг бөгөөд MCS Group нийгмийн хариуцлагын хүрээнд түрээсийн төлбөргүйгээр 3 жил ашиглуулах шийдвэрийг гаргасан юм. За энэхүү төвд өнөөдрийн байдлаар оюуны бэрхшээлтэй тархины сайжралтай гих онштой нийтдээ 24 хүүхэд суралцаж байгаа. За цаашид хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөгжих орчин бүрдүүлэхийн тулд хууль эрх зүйн орчин хэрэгтэй байгаа учраас төр захиргааны байгууллагын харьяа болгох эсвэл хүүхэд харах үйлчилгээнд хамруулах шаардлагатай байна хэмээн учирлаж байгаа маа. Зөвхөн энэ дүүргийн хэмжээнд бол 520 орчим юм байнгын асрагт хүүхдүүд байдаг. Тэгэхээр энэ хүүхдүүдийн зөвхөн 24 одоо гадтай хүүхдүүд нь хийх юм уу манай дээр хамрагдчихаа гэсэн үг. Ерөнхийдөө зохион байгуулалт маань бол ээж аавд маань хүүхдүүдтэйгээ ирээд хөгжүүлэх төвдөө өгөөд өөрсдөө ажлын байр зүйлэн тоглооны үйлдвэртэй ажилладаг гэсэн үг. Цэцэрлэг шиг ажилладаг гэсэн үг. Гэхдээ нөгөө цэцэрлэг гэдэг зөвшөөрөл авахын тулд нөгөө 6 хүртэлх насны хүүхдүүд авах хэрэгтэй байдаг. Тэгэхээр одоо манай хүү гэхэд чинь одоо 14 настай хүүхд. Тэгэхээр хүүхдээ авах боломжгүй болох учраас цэцэрлэг гэсэн одоо юу байхгүйгээр зөвхөн хөгжүүлэх төв гэж явж байгаа байхгүй. Тэгэд ямар нэгэн стандарт журам байхгүй учраас одоо болтол ямар нэгэн төрөл санхүүжилт байхгүйгээр хүүхдийн багийн хэмжээний төлбөр нэмэх нь ээжүүдийн ажлын байр зөвлөлийн тоглоомны үйлдвэрээсээ одоо санхүүжилтийг босгоод ингээд явчаа. Хөгжлийн бид нэр одоо ингээд нөгөө зориод зориглоод ингээд байгуулчлаа гэхэд одоо үйл ажиллагаа тогтвортой авч явах айгүй хүндрэлтэй байгаа учраас энэ асуудал дээр л илүүдлэхгүй анхаараасаа. За нийслэлийн хэмжээ нийт 30,000 хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байна гэсэн та судалгаа бичдэг. За энэ 1500 надад сургууль цэцэрлэгт хамрагдаж байна. Үлдсэн 1500 надад сургууль цэцэрлэгт хамрагдах боломжгүй үлдчихэж байгаа. Тэгэхээр бол нэг ч иргэн нэг ч хүүхэд одоо энэ хараа хамгаалтын цаана одоо хоцрох хэсгүү. Нийслэлдэр бол бид нэр бас энэ дээр бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн зөвлөлөөр энэ асуудлыг одоо хуралдаж энэ дээр асуудлуудыг гаргаж ирж за энэ хараа хамгаалалтгүй байгаа мөн одоо зорилттой бүлэгт байгаа ялангуяа энэ хүүхдүүд бол одоо гэртээ яг ингээд хоригдоод хөрчөгч боломжгүй эмчилгээ үйлчилгээч авах боломжгүй ээж аав сургууль цэцэрлэгт ч хөргөж өгөх боломжгүй ийм хүүхдүүд бол бай чинь. Тэгэхээр энэ хүүхдүүдэр бид нэр судалгааг нь гаргаж яаж ажиллах вэ? Нийслэлийн зүгээсээ ямар дэмжлэг үзүүлэх вэ гэдэг бас боломжуудыг одоо хайж бас яг холбогдох газар дээр нь яг бодит мэдээллийг харж ингэж ажиллаж байна. За өнөөс гадна тэрээр хүүхдүүдийн эрүүл мэндэд тулгамдаж байгаа гол асуудал болох эмийн хэрэгцээ дутмаг байгааг мэдээллээ. За Монгол улсад бүртгэлтэй 5 төрлийн эмийн хэрэглээ байдаг боловч хүүхдүүдийн биеийн онцлогоос хамаарат таарахгүй байх тохиолдол их байдаг гэн. За коронавирусын халдвараас үүдээд хил хаасантай холбогдулон гадаадаас захиж авчирдаг эмний нөөц тасарсан учраас зарим хүүхдүүдийн өвчин хүндэрсэн байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хөгжүүлэх үйл ажиллагаанаас гадна хөдөлгөөний засал, сургалтын үйл ажиллагаа энэхүү төвдөөр явагддагаас гадна хүүхдүүдээ харж байгаа эцэг эхчүүдэд ажил эрхлэх боломжийг олгодгоороо онцлог юм а. За инрэл төв хажуудаа хааны нэртэй чихмэл тоглоомын үйлдвэртэй бөгөөд хүүхдүүдийнхээ аав ээжийг ажилуулдаг байна. Нийслэлийн Баянгол Баянзүрх Сүхбаатар Чингэлтэй хаан уул дүүргийн нутаг дэвсгэрт өчигдөр зөвшөөрлөгүйгээр жагсаал зохион байгуулсан иргэд өнөөдөр дахин Ямаатай жагсаалыг хотын төвд хийлээ. Улсын зорилгоор амтнд хэрж жагссан энэ үйлдэл ёс зүйн үйлдэл бас юм а. За энэхүү жагсаалыг цагдаагийн байгууллагаас зөвшөөрлөгүй зохион байгуулсан гэх шалтгаанаар мөн адил тараасан. За тэд драмын театр орчмоос нийтдээ 3 ямаг чирч гулдчин орилуулж жагсан иргэдийн дургуцлыг төрүүлсэн юм. Өчигдрийн битгий даавар нэртэй жагсаалыг зохион байгуулсан залуус ийхүү өнөөдөр дахин жагслаа. За ноолорын үнээр улс төрийн шоу хийсэн ирх баригчдад дуу хоолойгоо хүргэх зорилготой гэх энэхүү жагсаал зорилгоосоо ийхүү хазааж амтны эрхэнд таалцсан зохисгүй үйлдэл гаргасанд олон нийт сөрөг хариу үйлдэл үзүүлсэн.